Тэрний танхим эргэн оролцооны хилцэл маань үндсэндээ 3 жилээр үйл ажиллагаа явуулж байгаа. За нэгдүгээр нь болохоор нэгцэн үйл ажиллагаа гэж байгаа. Ингээд яг бох юм бол бид эргэн оролцооны хилц эргэний танхимын ажчид бүгд хамтраа үйл ажиллагаа хөгжүүлсэн үйл ажиллагаа явуулдаг байгаа. За дараа нэг юм бол бид бүсэл хуваалцсан байна. Бүсэл хуваалцах гэдэг нь яг бох юм бид юуныхаа хараатынхаа эргэний танхим ажчдын 3 бүс хуваагаад за ингээд бид бүс болоод үйл ажиллагаандаа хамтарч хийдэг байгаа. За мөн дээрээс нь хараа төлбөр эргэний танхимаараа дамжуулан хэрэгтэй ажилладаг юм байна. За хад нэгтэн хэмжээний талаар товчлон танилцуулж байгаа чинь за бид сая 9 сард 10 сарын 2023 онд бид залуус бид нахиу гэдэг арга хэмжээ цагаан болсон байгаа. Хоёр дахь арга хэмжээ зарим арга хэмжээг нь яаж гэхээр залуучуудын идэх оролцоог нэмэгдүүл тэдний төлөө цаг зүг болгосон өнгөрөх нэгэн төлөвөөр ажиллах зорилгоор талархал эргүүл миний сэтгэл За дараагийнхан бүхэн төлөвлөсөн бидний бүхэл хугацаа нь гэж байна. 19 сарын 1-ний тахмын ажлууд нь 3 бүс хуваагдсан. Сүүлийн бүс маань юу болох вэ? Нэгээс 3 сарын 1-ний тахмын ажлууд ажилтаас болсон гэсэн үг. За хоёр бүс маань юу болох вэ гэх юм бол дунд бүс буюу дотоороос 11 сарын 1-ний тахмын ажлууд хоорон 1-ний тахмын ажилчид. За энэ хоёр нь болохоор 15 сарын 19 буюу хоёр сарын 1-ний тахмын ажлын бүс хуваагдсан. Тэгэхээр бүх бүртээ төлөвлөгөө гаргаад ажлуудаа цаагаас бид таа ахлын хэсгийг за энэ маань манай хорооны болон дүүрийн баг
юм ирдэг бол маш их цаг хугацаатай. Одоо бол тогтсон цаг хугацаатай. За тэгээд бүр байнга яриад одоо нөгөө багш маань ер нь хэдэн цагаас ирэх үү гэдэг нь хэлдэг болчихсон байна. За бас хүүхдийн ирэх хүүхдийн оролцоо судалтыг 9-10-аар ингэж хөтөлөв. Явуулсан байгаа. Энэ сургалтаар яах вэ гэхээр бид одоо 9-10-аар ангийн хүүхдүүд маань хороод үлдээ юу хэрэгтэй вэ тийм. Бид нар юу гэж санаачиж хүүхдүүдийн санаачиж болохоор тийм талаар ярилцаж тэдний санаа бүхийг сонссон. Ийм их сонирхолтой байсан байна. За дараагийн авах хүмүүс бол хороод ийм бүлгийг бий болгосон байна. Мөн төсөл хэлсэн бичвэр зургийг явуулсан байна. За энд бүлэг байгуулах сургалтанд манай хороодын бүлгийн бол нэлээд сайн байгуулж чадлаа. Энд дээр жишээ бол 13 дугаар хорооны гэгээгийн бүлэг байгаа. Энэ бүлэг маань та бүхэн сүр сайн харсан. Өөрсдийнхөө хөрөнгөөр яг хүний гүүрийг бол барьсан байгаа. За тэгээд эргээд бас нөгөө бүлгүүд маань гар уралдаар юм хийхтэй. Эргээд өөрсдийнхөө амжиргааны амжиргаатай нэмэр хөдөлгөөнүүдийг бол ингэж хийж чадчихаа. Нэлээ өөр өгөөжтэй ажил болсон. За мөн дээрээс нь бид иргэдэд хуулийн зөвлөгөөг шаардлага байна гэдэг болж харсан л да. Яагаад тэгэхээр иргэд захиргааны болон эрүүгийн хэрэг нэлээ их өсөлтөд тэрний хаталаар мэдээлэл маш бага байдаг. Тийм учраас бид мэрэгчлийн хуульчид авчирч иргэдтэйгаа нэг өдрийг ингэж зөвлөгөө өгөх байдлаар өнгөрөөдөг байгаа. Энэ бас манай иргэд бол маш ихтэй хадгалагддаг. За тэгээд энэ удирдлага нэг удаа явагддаг юм харагдаж байгаа. За дараагийн арга хэмжээ бол мэрэгчлэл авах сургалтыг бол иргэний татмаар дамжуулаад явуулж байгаа. За энэ сургалтаар болохоор яаж хүүхдэд иргэд өөрсдөө хэрэгтэй шүрэн урлаг тийм уух эсгийн бутад хийх, бүрээн бутад хийх юм сургалтандаа хамрагдаад мэрэгчлэл сертификат гэдэг өгсдөг байгаа. Энийг бас нөгөө мэрэгчлэл сургалт өгдөгний төвөдтэй бид хамтарч хийдэг ийм аргач байгаа. Энэ нь одоо хит хитүү шийдтэй хараад төсөөл багтаад явж байгаа. За тэгээд ингээд бид нэгний тахмын ажилтнууд бол 7 өдөр болгоны төлөвлөгөө иргэний орцоны хилцтэй гаргаж иргэд тайлангаа бас өгдөг байгаа. За бидний иргэний тахмаар дамжуулаад дүүргийн иргэд төлөвлөгөө гаргах сар болгоо үйлстэй явуулдаг аргатай хийх үйлстэй. Энэ үйлсэнд норманы иргэд бол байнга ихтэй хамрагддаг байгаа. За хороодын иргэний тахмаар дамжуулаад бүтэц цанлын хайрцаг гэдэг цанлын хайрцаг байдаг. За энэ хайрцаг дээр яг хөөх юм бол иргэд өөрсдөө хороондоо болон дүүргэдээ ямар бүтэц санаа хиймээр вэ? Санаагаа бичээд хийдэг. А энэний оны эцэс бид нэг хороо хамгийн их санаа өгсөн хороог шалгаруулаад за мэдээж тодорхой юм шиг гарын болцолтойгоор явуулж байгаа. За мөн хорооны иргэний танхимын интернет орчин утасгүй wifi орчин болон яа гэдэг бид бүх хороо 19 хоорныхоо иргэний танхимын интернетээр тохируулж байгаа. Энэ яг хэрэг юм бол иргэд бид нар залуучуудад татах нэг нөхцөл зэрэгтэй интернет орчинд ажиллах интернет мэдээлэлээ тодорхойлохгүй байх юм. За тодорхойлж хэлж байгаа. За мөн дээрээс нь бид нар та бүхэн гэсэн мэдчихэж байгаа иргэний танхимын үйл ажиллагаа явуулахад иргэдэд зар төлөх асуудал нэлээд гардаг тийм. Тэгэхээр энийг бид нар шийдвэрлэх юм бол хороо болгон дээр урсдаг зарыг байрлуулж байгаа. За энэгээр бид нар шаардлагатай тайлбар мэдээ иргэдэд хүргэх цаг зарыг иргэний урсдаг зараар бол хүргэж байгаа. Энэ бол нэгтэй үр дүндээ ажил болгож байгаа. За бас нэг манай иргэний орцооны хилтэсээс санаачлан хийсэн ажил юу гэх юм бол явуулын иргэний тахим гэж байгаа. Бид нар 6 сард иргэний тахимаа байгуулад хүмүүс маань төдийлөн иргэний тахим гэдэг зүйлийг маань мэдэхгүй байсан. Тэгэхээр бид нар явуулын иргэний тахимаар иргэдтэй бас иргэний тахим гэж яг юу юм бэ? Ямар үйл ажиллагаа явуулдаг юм бэ? Иргэд орон нутгийн өвчнээс нийслэлийн хөрөндөр бид нэр хороо дээр юу хийж байна? Энэ талаар мэдээлэл бол энэ явуулын иргэний тахимаараа бид нар өгч чадсан. Энэгээрээ ч бас одоогийн бидний хийж байгаа ажлын маань үр дүн иргэдээ иргэд маань иргэний тахимыг мэдэж байгаа бас харуулж харж байгаа хад болж байна гэж үзэж байгаа. Энийний үр дүн гэж үзэж байна. За мөн муу бас бид нар ухаалаг үйлчлэгийг иргэдийг сансах утсыг ажиллуулж байгаа. За энэ дээр яг хэм бол иргэд одоо аж ахуй нэгж өөрсөндөө тохиолсон одоо асуудал арах мөн үрдэл гомдол юу вэ тийм тэрийг бид нар утсаар хэлнэ. А иргэд бид нар холбогдох газруудад нь холбож өгөөд хариу мэдээ иргэд хүргэхээр ингэж ажиллаж байгаа. Энэ ажил маань бас иргэд нэлээ цаашаалтсан сайн ажил гэж хэлж болж явж байгаа. За ингээд манайхан 19 хорогоо ерөнхийдөө тохируулаад дуусж байгаа. Тэгээд та бүхэндээ сарж байгаа бид нар иргэний танхимын ямар багх вэ? Иргэний танхим тохиролцолтой байж ч иргэд өөрснөө тэр сайхан орчинд татгалзахдаг, иргэдэд өөрчлөлтөд болно гэдэг утгаараа иргэний танхимыг нэг хүчтэй тохируулаад ерөнхийдөө суусж байгаа. За тэгээд эндээс та бүхэн зургийг харж байгаа. Зя
Ингээд ерөнхийдөө бидний цаг бага болсон учраас бид томоохон гэсэн үйл ажиллагаануудаа тавчхан танилцууллаа. Тэгээд та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл авах гэх юм бол манай вебсайтаас болон чиглэлтэй иргэний олгоны хэлцсэн Facebook хуудас мөн бидний хороо төсвүүдээрээ чиглэлтэй дүрний нэгдүгээр хороо, чиглэлтэй дүрний хоёрдугаар хороо иргэний тархинд хэлцүүлчихсэн 19 хороо маань төсвүүдээрээ веб хуудсад юм Facebook хуудсыг ашиглаж байгаа. Тэндээр өдөр тутмын үйл ажиллагаа болон арины тахмаас явуулж байгаа ажлуудынхаа тайлбар байнгын гардаг байгаа. Тэгэхээр та бүхэн тийшээ ороод бидэртэй холбоотой мэдээлэл ажлын тайлбар авах болно. Ингээ анхаарал тавьсан юм байна.